자, Арангай аймгийн Сагсан бүгд холбоо Арангайхан клубээс хамтран зохион байгуулж байгаа Арангай лиг 2014 тэмцээний нээлтийн арга хэмжээ эхлэхэд бүлэн бослоо. Нээлтийн арга хэмжээний тайлбарыг Монгол улсын шигшээгийн тамирчин спортын мастер Арангай аймгийн Сагсан бүгд холбооны удирдах зөвлөлийн гишүүн Арангай аймгийн ууган уугул одоо цөөхөн эдийн спортын маструудын нэг ихтэй өвний цэвэлдөрч Арангай аймгийн Сагсан бүгд холбооны удирдах зөвлөлийн гишүүн Баатар гэсэн миний би ийм бүрэлдэхүүнтэй тайлбар хийхэд бэлэн боллоо. За нээлтийн арга хэмжээ эхэлсэн багууд зааланд орж ирж байна. За нээлтийн арга хэмжээнд нийтдээ Арангай лиг 2014 тэмцээнд эрэгтэй 16 баг, эмэгтэй 3 баг оролцож байгаа. За эрэгтэй 16 багт Үлзий цэмийн Дүүхэ баг, Эрдэн болон сүмд Бартцсан, Эври Моторс, Цигцод, Их Тамир сумын Тайхрууд баг, Уранда баг, Дайрын Арцаг, Бацангийн Дайрын Арцаг баг, Эрдэн болгон сумын Слай баг, Тариац сумын Хорог баг, Архангайхан клуб, Арангай ТВ, Сторм баг, Хишиг, Кингс, Андууд, Ахнар 2002, Хүчтэнүүд гэсэн ийм 16 баг оролцож байгаа бол эмэгтэй Нөхөрлөл баг, Докторс. За энэ Арангай аймгийн сагсчин Болормагаар өдрөдүүлсэн Найзуудын баг гэсэн ийм 3 баг оролцож байгаа. За тэмцээний нээлт ажиллагаан дээр ТВ хөтөл хамтлагийн цоом ахын ирж хөтөлтийж тэмцээн дээр хүндэт зочдоор Арангай аймгийн Сүм болбооны шинэхэн ерөнхийлөгч Даваагийн Баярсайхан удирдах зөвлөлийн дарга Болорч Чулуу ах маань хүрэлцээрсэн байгаа. За ингээд нээлт ажиллагаа их өргөн дэлгэр сайхан болж байгаа. Тэгээд багуудын хувцлалт их онцлогтой, бүх багууд жигд номертой. За Арангай лиг 2014 тэмцээний нээлтийн арга хэмжээнд хэмжээний хүрээнд зохион байгуулагдаж байгаа Арангай аймгийн Шигшөөгийн баг тамирчид Монгол улсын Шигшөөгийн баг тамирчдаас үрдсэн багтай нөхөрсөг бооцоо тоглолтыг зохион байгуулсан байгаа. Бооцоо тоглолт эхлэхэд бэлэн болжээ. Бооцоо тоглолтын үрээнд Монгол улсын Шигшөөгийн бүрэлдэхүүнд. За Монгол улсын шишээ бүрэлдэхүүнд бол Цэрэн давгийн Азэр, Танангард дөгийн тоглогч, Даваа Дөржийн Мөнх Төвшин, Аравтууд багийн Эрдэнэ Дрилинг Ригс багийн Өрнөө Мүлэг. За мөн Аравтууд багийн тоглогч Бат Эрдэн. За Монгол улсын шишээ багийн ахлагч Олон улсын жим мастер Мөнх Болд. За Гурван Тэмэр багийн довтлогч Даваа Жув. Мөн Олон улсын жим мастер
Монгол Улсын шоугийн тогтлогч ууган баяр гэсэн. За, Аранга аймгийн шилжүү болны бүрэл 5 гарын 5 тоглогчийг танилцуулъя. Монгол Улсын шигшоугийн тамирчин, Монгол Улсын загсан бүгийн спортын мастер, инхтэй өвний цэвэлдэрч. За, төвийн тоглогчоор Танангардугийн төвийн тоглогч, Монгол Улсын залуучдын шигшоугийн төвийн тоглогч, спортын мастер Очирот. За, Танангардугийн төвийн тоглогч, спортын мастер Түмэн Жаргал. Шинжлэх ухааны технологийн сургууль Улаанбаатар Альянс дэх Шүтээсийн Харцгууд уугийн төвийн тоглогч. Гочозөрөнгийн Санж Метов. За, спортын дид мастер Батуй Гагсны хүү Ариун Бат. За, ийм 5 тоглогчийн бүрэлдэхүүнтэй гарын 5 тоглогч гарсан байна. За, эхний тоглоомууд явагдаад өнгөрлөө. Сая самбраас авах үед алдаа гаргасан. За, та бүгд анзаарч байгаа Аранга аймгийн шөшөөгийн бүрэлдэхүүний сэлгээний суудал дээр бол маш олон тоглогч нар харагдж байгааг анзаарч байгаа. Манайх энэ удаадаа туршлага солилцох үүднээс залуу тоглогч нарыг төлхөө оруулж нийт Аранга аймгийн шөшөөг 22 хүний бүрэлдэхүүнтэй Монгол Улсын шиг эсрэг тогсон байгаа. Ингээд залуу хүмүүс Монгол Улсын шигийн эсрэг гар зүрүүлж үзэж байна. Туршлага судал нь ер нь цааш цааш тэмцээн уралдаанд хэрэг болно гэдэг гэж бодлоо. Ийм шийдвэр гаргасан байгаа. За, Аранга лиг 2014 тэмцээний бас нэг зохион байгуулалт болсон том шалтгаан бол ерөөсөөр Аранга аймгийн Загсамгийн шигшээг тамирчдыг бүрдүүлж за дээрээс спортын спорткад орсон Аранга аймгийн загсамгийн шигшээг тамирчдыг бүрдүүлгийн зорилготой зохион байгуулагдаж байгаа. Энэ саяны цэвэлдэрж ирсэн 22 мэдүүлэгт орсон 22 тамирчнаас бол Бохортны спорткадд оролцох тамирчдыг сонгон шалгаруулж авна. Тэгэхээр яг энэ одоо Монгол Улсын шиг эсрэг тоглож байгаа 22 тамирчнаас яг шигшээ бүрдүүлнэ гэвэл бас арай ташаа болчихно л да. Энэс энэ бол зөвхөн тэмцээний явцд одоо энэ хоёр тоглолт нийтдээ дөрвөн тоглолт явсан шүү дээ, тийм. А энэ чаас хараад яг ихний байдлаар ингээд яг гайгүй тоглож байгаа хүмүүсийг ингээд шигшж авсан байгаа. Цаашдаа ингээд тэмцээний чанса өксөөд аль тоглогч нар яаж игдэрч тоглохыг бид нар сайн мэдэхгүй. Тэгээд яг тэмцээний хаалт ажиллагаан дээр яг тамирчид авсан. За, Батуйгийн Ариун Бүтийн тоглоо удирсан бүгд таслахдгийг шгсэн. За, цэвэлдэрж. За, Очирот. Төмөн Жаргалын алсын зан шийдэл дамжилтгүй. Самбраас Ууган Баяр аваад азгаар дамжуулсан. За, Хурдан тоглоо. Ардууд өгийн хурдан дөрвөлж. Өргөн бүлэг дундаас алдсан. Тэгээ манай Аранга шишөөгийн хувьд яар энэ гарын 5 тоглогчдын хувьд ярих юм бол за энэ бөмбөг ажи гошоос өрн зааны байна Санж Метов гэдэг. За Санж Метовийн хувьд бол яг багада 4 настайдаа одоо ар гэрийн шугамар тэгээд хот руу шилжээд тэгээд яг 10 жил явах хотод төгсөөд би энэ учиртай ингээд яг гарал үүсэх нь Аранга. За угс аавын сонсоо манай Арангахан амтахгүй л да юм уу? Монгол Улсын хүчит зан гочоос өрн зааныг бол манай Аранга аймгийн хотын цомын уугуул гэдгээр нь бол амтахгүй бол гочоос өрн зааны уу байгаа. За, Танангард багийн хүн болгоч хүн жаргалын хэлбэр 6 дугаар ингэдэ руу бас аргийн бас багтаа тэгээд шилцсэн байгаа. Очроод бол 6 настада Эрдэнэ баймир руу шилцсэн мөлий. За, Түмэн Жаргал самбраас авсан. За, манай гарааны 5 тоглогчид бол үнэхээр бас Монгол Улсын шигшээ хөгжлийн тамирчид бол нуруулаг өндөр тамирчид байгаа учраас гарааны 5 тоглогчид бол өндөр тоглогчдыг сонгож гаргаж ирсэн. За, Санж Битүүн дундын зар шийдэлд очлоо. Санж Битүүн үүдээ өөрсөөр хамтлахын дүндөө өөрсөөр гоцсон. Эсээ бүхэн
Монгол улсын шигшөөгийн дуудагч байсан олон улс төрөлхийн тэмцээнд төрөлхтөн байгаа. За, Ардууд бол энэ хоронд үлдэж нэгдвшин. Утагийн мөнгө болтын дундын дэжилттэй амжилттай. За, энэ шигшөөгийн тэмцээнд төрөлхтөн сургуульд өндөртөө байж байгаа гэсэн саяхан лиг Лигийн тэмцээн үндэсний сүлбэрлэгийг дуулсан учраас бэлтгэл сайтай байгаа учраас ерөөсөө сул тогтолгоонуудаа бол алдахгүй. Мэдээж хамгаалалтыг сайн нэхт гэж ижил нөхтэй хүчтэй өрсөлдөөн гаргана. За, бас бэлж дуусаг байхад хурдан тогтолгооноор багийнхаа оноо бүтэнгийн бол өрөөх байлаа. Тэмцээнийг Монгол Улсын шүүгчтэй холбооны шүүгч. Улсын шүүгч Оргил. За, улсын шүүгч Даки гэсэн шүүгч. Өнөөдөр одоос Монгол Улсын Сагсан Бүгд гоё хөгжиж байгаатай давхцаад манай Арангаан Сагсан Бүгдийн Сагсан Бүгд бол бас хөгжиж байгаа. Сагсан Бүгдийн холбоог Сагсан Бүгдийн тамирчдыг хөгжил өнтэй өмнө оруулсан бол одоо энэ талбай дээр байгаа Арын Батын Батын гэсэн бас сэтгэлтэй олон зүйлийг олон ажиллагаануудыг зохион байгуулж өдөө зэрэгтэй олон сайхан тамирчдыг гаргаж тамирчид нь бас олон улс төв дэлхийд Монгол улсынхаа төлөөлж за ер нь суралцж байгаа сургуулийнхаа шигшээ одоо бүхэл салбарт бол Сагсан Бүгдээр манлайлж явдаг. За тэр одоо Батвиг агснаас хойш ер нь Сагсан Бүгдийн хөгжил бол ер нь Арангай аймагт бол нэлээд унсан ер нь сайн зөгсөн байдалд орсон байна. Тий. Одоогөр бол Арангай аймгийн Сагсан Бүгдийн хөгжилд бол яг үнтэй хөв нэмэр оруулаад яаж багш тасалжуулагч нэлийн цөөтөл байх шиг харагддгийн тийм ээ. Тийм. Ерөөсөө альва спорт бол ерөөсөө тэгнэлтэй тас баг тамирчдыг тасгалжуулж эхнээс нь одоо зөв системтэй бил. Ерөөсөө тамирчдыг бол хар багаас нь системтэй сургуульд хичээллүүлж ижил сайн тамирчин гарч ирнэ. Одоо бол ерөөсөө Монгол улсын Сагсан Бүгдийн спорт бол Азиад болон Төв дэлхийд өндөр амжилт гаргаж байна. За, тургуулын шидэлтийг инхтэй өнөө цэвэл дөрж спортын мастер гүйцэтгэн. Тургуулын эхний шидэлт амжилттай. Цэвэл дөржийн хувьд бол бас олон тэмцээнд олон улс Төв дэлхийд Монгол улсаа төлөөлж амжилттай оролцож ирсэн. За, саяхан бас Монгол улсын шигшөөгаас 30 тамирчныг бүрдүүлэхэд мэдүүлэхэд манай Арангай аймгаас төлөөлж инхтэй өвний цэвэлдөрч за энэ Ханангардуугийн төвөнд төглөгчөөр тоглож байгаад очир утнаар бол Монгол улсын шигшөөгт удагдсан байсан. За, 30 тамирчны 2 нь Арангайх байна гэдэг нь манай Арангай бол бас л Сагсан Бүгдөөрөө Сагсангийн хөвжл бол дэгүүрт гайгүй сайн явж байгаагийн шинж. За, энээс хойш цаашаа бол Сагсан Бүгдийн холбоо болон аймаг орнуудын удирдлагууд Сагсан Бүгдийнхөө спортод хөрөнгө мөнгө хайж одоо юу гэдгийг бэлтгэл сургуультыг баг тамирчдыг багаас нь бэлдэж гаргаж ирэх юм бол сайн тамирчид гарч ирэх бүрэн бололцоотой. Манай Арангайхан бол Сагсан Бүгд тайртай дуртай үнэхээр олон хүмүүс байдаг. Яг анх ингээд 2004 он Сагсан яг их сургуульд ороод цэвэр болгохын удирдланд орчвол яг анх лиг гэдэг юм ганц мөрөөдөл байлаа шүү дээ. Лиг тоглол одоо жоохон багт лиг тоглол одоо өгсөн чи яах вэ гэж дотроо би боддог гэсэхгүй. Тэгэл ингээл байж идэлч ингээл Арангайгаас гэсэн чи ганцаарх нь би бус аймгийн хүмүүс их чинь нэг одоо Дорногоо ус их чинь л зүгээр 4 5 дархнаас л өчнөө шүү дээ. Ингээл бодоод үзэнгүүт яг ганцаар дүмний өөлмөр байдаг гэсэн. Одоо бид нэр одоо энэ очирваа одоо энэ түмэн жаргал санж мэтэв энэ төр би Арангайх гэж идэв мэдлгүйс болохоор яг амар ганцаар дэс одоо бол бид нэгэл хооронд Арангайх нь үүгээл ингээл хөөгөө найрс гэдэг та нутг нуг гээл тий энэ тэн таарал нутгаа гээл. За, очир утгын дутлгоон гоё дутлгоо нэг хэлсэн байна. Ерөөс очир ут бол залуучуудын шигшөөгийн төвийн төглөгчөөр тоглож байгаа. Ноднын сая зүүн сая чин оюутны университетэд яваад үнэхээр сайн амжилттай тоглоод Дэлхийн оюутны университетэд яваад шилдэг 16-д үлдсэн. Дэлхийн хэмжээний тэмцээнд 16-д үлдэнэд чинь Аз, Төвөөс Солонгос, Монгол хоёр л үлдсэн байгаа. Японыг хожиж манах
16 төлөвлөсөн. За солилцоогоор Арангай аймгийн Шигшөөгийн холбон төлөвлөгчөөр төглөж байгаа Хадбаатар, Билгүүн, Буян Очир гэсэн бүрэлдэхүүнүүд гарч ирсэн байна. За Монгол Улсын Шигшөөгч гэсэн солилцоогээд 3 тамирогийн дутлагч Даваажуу, 10 дуугийн төвийн төглөгч Батэрдэн нарын бүрэлдэхүүнийг бас сэлгээгээр орлоод ирсэн байна. Төглөлтийн 1-р үргэлжлэн явагдаж байна. За Батэрдэн самраас аваад Ташлаг бас ороод ирсэн юм байна. Эври Моторсугийн төглөгч. За Ташлаггийн хувьд бол оюутан байх цагаас бол шинжлэх ухааны технологийн сургуулийн шигшээ багт хүчин зүтгэж бас нэлээдгүй чамлахааргүй амжилтыг үзүүлсэн оюутны лигийн мөнгөн медаль, залуучдын улсын аргын хүрэл медаль зэрэг. Өшөөч бас баримжлуудыг гаргах боломжтой тамирчны хувьд бол Ташлаггийн бол яг яалтчар гоорн. Ташлагг бол Монгол Улсын шинжилгээний технологийн сургуулийн холбоо мэдээлэл технологийн сургуулийг төгссөн. За суралцж явах хөвцөдөө шинжилгээний технологийн сургуулийн шигшээ өгт бол дуудагдаад олон тэмцээнд сургуулаа төлөөлж олон тэмцээн уралдаанд амжилт гаргаж сайхан оролцсон байдаг. Сургуулийнхын баг тамирчид төртөл ярддаг Ташлагг Арангай Дашка гэдэг нэгэнгүүт Арангай Дашка бол үнэхээр сайн дундын зан шидэлт цайтай, тургуулын шидэлт цайтай, сэтгэл зүйн өндөртэйгээд олон даваа талууд. Ер нь бол оюутан багт бол шинжлэх ухааны технологийн сургууль, Монгол Улсын сургууль, худалдаа үйлдвэрлэлийн дээд сургууль гэдэг багийн одоо оюутны одоо багт нь багтж байна гэдэг бол ер нь бол тэр хүн ямар өндөр чадвартай хүн бэ гэдэг нь харагддаг гэсэн юм байна. Шинжлэх ухааны технологийн багш тийм л толгой 3 сургууль байгаа шүү. За буюу очир маш гоё хурдан довтлого нэг байна. Буюу очир хувьд бол өдөр өртсөн их сайжирч байгаа төвийн тоглогч хурдан нэмэгдээд жоохон мас суудсан айгүй гоё ер нь бол жигдэрж байгаа тоглогч. Одоо техник жоохон сайжруулаа, жоохон бэлтгэл сургуультай нэмэгдүүлэх юм бол үнэхээр буюу очирвал нуруулаг сайхан тоглогч байгаа. За Хадбаатар хадаа хурдан дутлаг бэлгүүний хэрдроп амжилттай. За манай бэлгүүн бол Монгол Улсын их сургуулийн олон улсын харилцааны сургуулийн Шигшөөгийн тамирчин. Олон улсын харилцааны сургуулийн аврах шалгуулах тэмцээнд 2005-6-7 онгээд олон жил дарааллан шилдэг тоглогчор шалгарсан. За дээр нь бас Монголд үйл ажиллагаа явуулдаг Түрк лицей сургуулиудын хоорондох төгсөгчдийн тэмцээнд амжилттай оролцож бас тэргүүн тоглогчор шалгарч байсан Арангай аймгийн Шигшөөгийн холбон тоглогч, алсын зан шидэлт оновч сайтай бас хурдан ухаалаг тоглогч байгаа. За хадаа дундын зан шидэлт. За энэ талбай дээр байгаа дүүнрийн хувьд гэх юм бол за хадаа, Бока, Билгүүн, Лавга, Ташлавг. За эдгээрийн хувьд бол Арангай биднээс хойш Арангай аймгаа төлөөлөн бүсийн тэмцээн, улсын тэмцээн, спорткадуудад нэлээд амжилттай оролцсон. Бүсийн тэмцээнд спорткадын хэмжээнд цогддог бүсийн тэмцээнд 2 удаа дарааллан нэг мөнгө, нэг хүрэл авсан байгаа тийм. Энэ бол бас 6 аймаг амжилт. Энгийн үгт чинь том амжилт. За Арангай аймгийн Сагсмөнгийн холбоо бол 2013 оны 7 сарын 23-нд бүтэц зөрөлдсөнөө шинжлэгдэж Арангай аймгийн Сагсмөнгийн холбооны ерөнхийлөгчөөр засгийн газрын хэрэгжүүлэгч агентлаг хөдөлмөр халамж үйлчилгээний газрын дарга Даваагийн Баярсайхан ах маань сонгогдож ажиллаж байгаа. За өдөртөх зөвлөлийн даргаар бол Сонгон Найрхан дүүргийн өмч харилцаа газрын албаны дарга болорчлон ах манаас өдөр тус зөвлөлийн даргаар. Сагсмгийн албан, Арангай аймгийн Сагсмгийн албаны дэд ерөнхийлөгчөөр Шарын Лавга гэж хүн сонгогдсон. Ингээд бүтэц зөрөлдөхүүнээ шинжилээд өдөр тус зөвлөлт 17 оны бүрэлдэхүүнтэй нарийн бичиг одоо бүх бүрэлдэхүүнээ шинжилээд үйл ажиллагаа явуулаад энэ арга хэмжээ бол шинжилэн найруулагдсан бүтэц зөрөлдөхүүний хувьд бол 2 дахь арга хэмжээ байгаа. 1 дахь арга хэмжээ бол Батуй гагсны нэрмжит Сагсмөнгийн тэмцээнийг Арангай аймгийн түүхт 90 жилийн өмнө давхцуулан бидэг хүмүүс амжилттай зохион байгуулж өндөрлөсөн. За энэ Арангайлыг 2014 тэмцээн бол Арангай Сагсмөнгийн холбооны 2 дахь ажил байгаа. За цаашдаа бол бас олон ажлуудыг төлөвлөсөн ажиллаж байгаа. За Баярсайхан ахын хувьд бол үнэхээр манай Арангай аймгийн Сагсмөнгийн холбооны ерөнхийлөгчөөр өмнө ажиллаж байсан. За өөрөө Сагсмөнгө тайртай, дуртай, өөрөө бас тоглох үнэхээр бас тийм залуучуудыг дэмждэг
сасангууд хайртай дуртай хүн байгаа. Мэдээж спортод бол ерөөсөө хайртай дуртай сэтгэлтэй хүн байж тэр тухайн спорт бол хөгжил ирдэг болов гэж боддог. Тэгэхээр бол ийм хүнээр өдөрдүүлж байгаа, ерөнхийлөгчөөр өдөрдүүлж байгаа учраас манай Аранга аймгийн сасангийн албаа, Аранга аймгийн сасангийн хөгжил бол удахгүй Монгол улстай болон тэг дэлхийд гарч ирсэн сайхан олон тамирчдтай болох уу хаа. За, гоё товтлооныг толом тоглогч хадаа очир утад өгөөд нэгээр товтлоод очир утагийн хоног хоёроор өхөллөө. Нэгээр гоё товтлооныг үздэглээ. За, тэр цаан сэлгээний тоглогчд харагдж байгаа. Манай Арангайхан ерөөсө 22 оны бүрэлдэхүүнтэй. Сэлгээнийхээ сандал дээр ерөөсө багтахгүй манайхан тэгэл газар шалаар суудагцсан. Талбай дээр гарсан 5 тоглогчос сэтгэлээрээ дэмжээ сууж байгаа. За, энэ төрөний мөнх холбын дундуур урж ирээд цацсан гоё цацлт. Аз ууйр юм байна, цэрэн дөгийн аз ууйрын дундуур. За, энэ бол үнэхээр гоё товтлогоо мэдэрсэн байна. Манай хадаат хадаа бол үнэхээр мэдрэмцээтэй бас хурдтай тесрэлттэй ухаалаг тоглогч байгаа. Эрдэнэ дэрэглэн Грик сугийн төвийн төглөгч өрнөн бэлэг багийн хоногоор орхиуллаа. За, цэвэлдөрж доор дамжуулалт өгсөн. Буюу очрыг товтлох үед алдаа гаргажээ. Товтлооны үед алдаа гаргасан бол дургуулын хоёр хөдөлтийг буюу очр гүйцэтгэн. За, манай Арангай аймгийн Шгшээгийн дасгалжуулагчаар спортын дидмастер Арангайхан клубын ерөнхийлөгч Мэндсайхан. За, тусдаг дасгалжуулагчаар нийслэлийн онц сүнд гэмтрэхтэй тэмцэх хилцсэн хошууч спортын 1-р зэргийн тамирчи Алтай Очир гэсэн дасгалжуулагч нар ажиллаж байна. За, Алтай Очир Мэндсайхан. За, энэ талбай дээр гарааны 5 бүрэлдэхүүнд байсан ихтэй өвний цэвэлдөрж Батвигийн Ариун Бат гэсэн тоглогчид бол яг нэг үеийн Арангай аймгийн Шгшээгийн тамирчид байгаа. За, үнэхээр бас эдний үеийн тамирчид бол ярддаг. Арангай аймгийн өсвөр үеийн 2004 оны төгсөлтийн залуучууд бол ерөөсөө өсвөрт өсвөрийн улсын аврагт урж ирээл 3-ын зан шидэлтэн дээр 3-ын зан зураасны гадуур тавуулаа зогсож байгаа л тавуулаа шидэл шидэж оновчтой товтлогын хийсээр байгаа л хоччоод яваад өгдөг байсан гэж үеийнхэн тамирчид бол ярьж байгааг олонтаа сонссон. Тэгэхээр бол бас тэр оргүй байсан баха. Бүгдээрээ л сургууль сургуулийнхаа Шгшээг төгөлсөн. За, нэгтэй өвний цэвэлдөрж үед бол Монгол улсын Шгшээг дуудагдаад шинжлэх ухаанд Монгол улсын сургуулийн харьяа худалдаа үйлдвэрлэлийн дээд сургуулийн Шгшээг харьяалагдаад дээдлийг болон оюутны нийлээд олон удаа амжилт гаргаж төрүүлж алт мөнгө хүрэл медалууд авсан байгаа. За, өрнөн бэлгийн тааж үеийн гоё мэдэрсэн дамжуулалт өрнөн бэлэг товтлогоо амжилттай болгожээ. Цөлцөө захиалагдлаа.